нар ягаад хөдлөхгүй байгаа юм бол? Бид нар энэ цаг мөчийг хэдэн сарын турш хүлээсэн хэрэг. Энэ бол 1967 он буюу соёлын хөвсгөлийн 2 дахь жил болсон юм билээ. Тэр өмнөд он жилүүдэд нийслэлийн өмнөд амьдралаас холдох гэдэг бидний хувьд зол үнтэй хэрэг болсон юм. Чингис хаан тийм цөөхөн зэрэгтэй атлаа. Дэлхийн дахны түн бөмн зэрэг мордыг яахан ялж байсан гэж чи бодно. Чиний өмнө байгаа эдгэр чонноос нь дайснаа ялан дийлэх арга ухаанд суралцсан хэрэг юм. Аба би чононд дэндүү дуртай болчиход байгаа шүү. Чи бэлтрэг сойлох бөгөөс өлөгчин чон уурлаад чамаас өшөөгөө авах болно доо. Чи ягаад мал сүргийн дунд чон тэжээхэд тохиромжтой гэж үзээд байгаа юм бэ? Сам муу ян шүйл байгаа юм. Бэлтрэгийг энд байлгах нь эртөрөө хизээний үн цагт осол гаргаж мэдэх юм да. Чи хувилгаан сахиулсан барьж аваад оолоо болгосноос өөрчгүй. Энэ чинь мөнгө тэнгэрт тэрсэлсэн хэрэг. Болж үзтээ. Энэ тэгэд чиний бэлтрэг биш. Би энийг өөдсөн чинээ байхаас нь өдий зэрэгтэй болгосон юм. Бухар өөдгөө алгуулсыг те. Бац миний буруу байжээ. Чи бол жинхэнэ тал нутгийн чон шүү дээ.